Alien? What are you talking about? Дэлхий дээр хамгийн удаан амьдарч байгаа horseshoe crab 450 сая жилийн настай. Бараг амьдаараа чулуудсан олдвор гэж хэлж байна. Энэ хавч нь өөрөө яг хавч гэдэг зүйлдээ ордгоо бөгөөд аалз өөр сэр нуруугүй амьтдын төрөлд ордог. Энэ амьтны цус нь асар үнэтэй. Би тохиолдлоор тааралдаад шууд идэж үзье гэж бодлоо. Морины тах шиг хэлбэртэй учир horseshoe crab гэж нэрлэдэг. Ингээд амтыг үзцгээе. Шууд л гал дээр шараад өгдөг юм байна. Монгол мөнгөөр нэг 100 мянган төгрөг. Харин энэ амтны цус нь цэгэр өнгөтэй. Нин ховор тооцогддог дэлхий дээр хэдхэн лаборатори цусыг гаргаж авдаг юм. Цус нь өөрөө бактериас сэргийлдэг. Өөр олон төрлийн вакцинд хэрэглэдэг гэж сонссон. Өөрсдөө Google дээр үзээрэй. Харин амтны хувьд энэ арай